Монголчуудын сүлжээт газрын доройтлын төлөв байдал бол нийт нутаг дэвсгэрийн 78% гэж явж байгаа. За энэс бол хамгийн их нуцтай газрууд бол энэ зурган дээр үзүүлсэн улаан нар идүүлсэн бүс нутгууд. За энэ бүс нутгуудын нэг том гол хүчин зүйл нь бол мэдээж уур амьсгалын өөрчлөлт дэвсгэр хүчин зүйл болж явж байгаа. Монгол улс бол бүс нутгтаа 2.8 градусаар дулаарсан. Бүр дэлхийн хэмжээнд явах юм бол Төв Аз, Монгол гэсэн ийм том дулаарлын цөм байгаа. За тэгэхээр энэ дээрээ бол нөлөөлж байгаа гол юм нь одоо бүс нутгаараа өөр. Төвийн бүсэд бол мал аж ахуй бол илүү их эрчимтэй нөлөөлж байна. А говийн бүсэд бол уул уурхай илүү эрчимтэй нөлөөлж байгаа ийм талууд байна. Гэхдээ ерөнхийдөө ярьж үзвэл одоо авч үзвэл уур амьсгалын одоо өөрчлөлт гэж ярих юм да. Энэ илүү нөлөөтэй байна. Ягаад гэвэл орж байгаа хурд тунцны хэмжээ огт өөрчлөгдөж Монгол орны хэмжээ хамгийн гол нь хуваарлт нь өөрчлөгдөж байна. Яг ургамлын хугацаанд ухард нь зорга байцсан 7-8 сард масрын хэмжээгээр ордог, тэрнээс үер болдог, үерээсээ болж газар хөрс эвдэрдэг. Энэ бол нэг салхиар эвдэрдэг, усаар эвдэрдэг нэг шинж байхгүй, сүлжидний хэлбэр гэсэн үг. За тэрнээс гадна Монгол орны хэмжээний одоо яг гол замын дагуу биш. Маш их салаа замтай болсон. Малчин болгон 2-3 машинтай болсон. Хаамаг тавь гэдэг болсон. Эннээсээ болж бэлчээрийн талбай бол бараг 30% хасагдж байгаа. Ийм одоо дөрв зург бол байна. Бүгд Намхтад улсын шинжилгээ академи гадар зүй байгаль дэмжлэг зөвлөлтөнтэй хамтарсан нэг бүс нэг зам буюу торгоны зам төслийн хүрээнд одоо Монгол орны төмөр замын бүс нутаг болом одоо хаттын хил гэдэг утгаараа Монгол орны газрын бүр хөвчөлт зөвлөлтийн тухай судалгаа 2014 оноос хойш урт хугацаанд тогтмол хийгдэж байгаа. За энэ хүрээнд одоо судлаач нарын багш судлаач нарын хамтарсан ажиллагаа, оюутан солилцоо, сургалт, судалгааны үр дүн солилцох гэсэн нэлээ олон чиглэлүүдтэй ажлууд тэгдэж байгаа. За ерөнхийдөө бол энэ Монгол орны газрын дараалалтын судалгаа маань хэмэлт дагуул дээр суурилсан дараа танд судлалын арга дээр хийгддэг юм судалгаанууд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол эхний үе шатанд нь Монгол орны газрын бүр хөвчийн хэвшинж түүний өөрчлөлтийг урт удаан хугацаанд одоо 1990-аас 2010, 2010-аас 2000-аас 2015, 2010-аас 2020 он гэх мэт юм урт хугацааны хугацаануудад анализ хийж үзээд газрын бүр хөвч хэн өөрчлөгдөж байна? Түүнийг одоо хэрхэн тодорхойлох боломжтой вэ гэдэг энэ чиглэлийн арга зүйлийг хөгжүүлэх энэ чиглэлийн судалгаанд хийгдэж байгаа. За энэ судалгааны дүрэнд хийгдэж байгаа хамгийн сонирхолтой асуудал нь юу вэ гэхээр экологиор суурилсан байгалийн нөхөн сэргээлт гэдэг сэдвээр нэлээд анхаарал татчих байгаа. Ерөнхийдөө бол 2016, 2018 онд хийгдсэн судалгаанууд дээр дараалт өртсөн байсан уу, урган дөрхөс хэрэг болсон газрын одоо бүтэмж нь буурсан байсан бүс нутгууд дээр ургамлын нөхөн сэргээлт одоо сэргэлт сайжралт ажиглагдсан.